Сайн байцгаана уу? Сэтгэл зүйч сувтай байна. Сэтгэл хөдлөлөө таны ойлгын сургалтын хүрээнд бэлтгэн хүргэж буй энэрэн нэгүсэх сэтгэлийг дадуулах эмпати чадварыг хөгжүүлэх mindfulness-д тавтай морилно. Энэхүү mindfulness нь 6 цорол дасгалын 2 дугаар дасгал юм. Та бусдын оронд өөрийгөө тавьж тэдний зовлонг мэдрэх, тэдний зовлонг ойлгоход энэхүү бясалгал тус болно гэж найдаж байна. Одоо дасгалаа эхэлцгээе. Юуны өмнө та биедээ тухтай байрлал эзлэн суугаарай. Завлан сууж болно. Туршлагатай сандал дээр сууж болно. Эсвэл хэвцэн ч болно. Хамгийн гол нь таны биеийн аль нэг булчин чангарч тэр хэсэг таны анхаарлыг булаацалдахгүй байх нь чухал. Одоо нүдээ зөөлөн ханаад дотооддоо төвлөрч өөрийгөө ухамсарлахыг хичээгээрэй. Өөрийн биеэ мэдэрч толгойн оройноос хөлийн үзүүр хүртэл чангарсан булчингуудаас уллахыг хичээгээрэй. Амьсгал авах бүрт булчингаа мэдэрч амьсгалаа гаргах бүртээ тэрхүү булчинг чангалж буй сөрөг хэлбэлцлийг биеэсээ гаргаж байна гэж төсөөлөөрэй. Булчингаас уллах амьсгалын дасгалыг 3-5 удаа хийгээрэй. Зөвхөн амьсгал дээр төвлөрөхөө битгий мартаарай. Амьсгалаараа дамжуулан булчингаас уллаж байгаагаа сөрөг хэлбэлцлийг өөрөөсөө гаргаж байна гэж төсөөлж байгаагаа битгий мартаарай. Өөрийнхөө тухай түлхүү боддгоо ухамсарлахыг хичээгээрэй. Миний өнгөрсөн яасан бэлээ? Би одоо ямар байгаа бэлээ? Би ирээдүйд яах бэлээ? Гэх мэтээр явцтай үед бусдын оронд өөрийгөө тавих буюу эмпати чадвараа ашиглахгүй удаан хугацаа өнгөрсөн байдгийг санаарай. Эсвэл маш цөөхөн тоогоор эмпати чадвараа ашиглаж байгаагаа санаарай. Харин одоо энэхүү дасгалаар дамжуулан бусдын оронд өөрийгөө тавих чадвараа ашиглаж
бодлуулахыг нэг хичээгээд үзье. Та өөрийн дотны хайртай хүнийг төсөөлөн бодоорой. Нэг хүнийг сонгож авъя. Түүний амьдрал тулгамдж буй асуудал түүнийг хэрхэн